Америк нэгдсэн улсын JP Morgan хөрөнгө оруулалтын банкныхнта Монголын хөрөнгийн зах зээлийн нээлттэй холбооны төлөөлөл уулцсан. Тус банк 1824 онд байгуулагдсан гангийн төмөр замын зэрэг томоохон төслүүдийг амжилттай санхүүжүүлж чадсанаар Америк нэгдсэн улсыг дэлхийн хамгийн том ажилдвэрчсэн орон болгож чухал хувь нэмэр оруулсан гэж үздэг. Мөн дэлхийн 2 дугаар дайны үеэр JP Morgan Британий болон Францын засгийн газрын бондыг амжилттай санхүүжүүлснээр холбоотнууд Германыг ялхад чухал нөлөө үзүүлсэн гэгддэг. JP Morgan өнөөдрийн байдлаар 300 тэрбум ам долларын зах зээлийн үнэлгээтэй 100 гаруй улс оронд өөрийн салбартай нийтдээ 240 мянган ажилтнтай. Активийн хэмжээ нь 2.6 их найд ам доллар бол жилдээ 25 тэрбум ам долларын цэвэр ашигтай ажилдаг байна. За Монголын төлийн төлөөлөгчдөг тус банкны хөгжиж буй зах зээл хариуцсан Захирал Луис Огенес болон тус газрын шинжээч Франк Нойн нар хүлээн авч уулзсан. Тэд тухайн улсын зах зээлд хөрөнгө оруулахдаа эхлээд засгийн газрын бондод нь хөрөнгө оруулах сонирхолтой байдаг. Монголын хувьд засгийн газрын төгөргийн бондыг сонирхож байсан гэвч мэдээлэл олддоггүй тул хөрөнгө оруулагчдын сонирхол үүсэх боломжгүй байгааг хэлж байла. За хэрвээ бондын арилжаанд мэдээлэл нь ил тод арилжаа тогтмол явагддаг. Дээр нь ханшийн эрсдлээ хаах forward futures арилжаанууд байдаг бол сонирхох боломжтой бол тэд хэлж байсан юм. Бид бас энэ дэлхийн томоохон хөрөнгө оруулалтын банкуд хөрөнгө оруулалтын сангуудыг одоо Монгол улсад хөрөнгө оруулахад энэ дид утсыг нь бэлдэх хэрэгтэй байна. Мэдээллийг нь цаг тухайд нь шуурхай, үнэн зөв, хариуцлагатайгаар өгөх шаардлагатай байна гэдэг одоо сэтгэл төрлөө. Тус компани зүгээс Монгол улсын эдийн засгийн талаарх ерөнхий судалгаа шинжилгээ хийдэг хөгжиж буй орнуудын зах зээлийн төлөв болон 2017 оны стратеги эмхэтгэлдээ Монгол улсыг багтаасан байна. Мөн хөрөнгийн зах зээлийн нээлттэй холбооноос 2017 оны 5 дугаар сар зохион байгуулалт төлөвлөж байгаа бизнес хөрөнгө оруулалтын чуулганд хамтран ажиллах сонирхолтой байгаагаа илэрхийлсэн юм. За дараагийн бизнес уулзалт хийсэн Сифорд хөрөнгө оруулалтын банк байла. Нью-Йорк төвдөө Сифорд Глобал хөрөнгө оруулалтын банкнд хийсэн уулзалтаар тус компани Монгол улсад хөрөнгө оруулах сонирхолтой байгаагаа илэрхийлсэн. Манай банкны хувьд ойрын хугацаанд Монгол улсад өөрийн бага илгээж судалгаа танилцах уулзалтыг эхлүүлэх төлөвлөгөөтэй байна. Эхний ээлжинд бид танай улсын засгийн газрын бонд, компани бонд хувьцаанд хөрөнгө оруулахаар судална. Хөрөнгө оруулагч бүр эрсдлийг хүлээн авах төвшин өөр байдаг. Зарим хөрөнгө оруулагч эрсдэл багатай, зээлчих зэрэгэл өндөртэй хувьцаа сонирхдаг бол зарим зээлчих зэрэгэл муутай, эрсдэл өндөртэй хувьцаагч сонирхдог. Манай компанич анх байгуулагдахдаа хүндэрсэн компанид хөрөнгө оруулж, ирээдүйн өгөөжийг тооцож байсан. Бидэнд эрсдлээс айх зүйл байдгүй. Зарим хөрөнгө оруулагч нар эрсдэлтэй нөгөө талаар өгөөж өндөртэй санхүүгийн эрсдэлд хөрөнгө оруулах хүсэлтэй байдаг тул зээлжих зэрэгэл буураад байгаа Монгол улсын хувьд ч олон улсын хөрөнгө оруулагч нарыг татах боломжтойг тэд хэлж байсан. Тус компани анх байгуулагдахдаа найдваргийн үр зээлд хөрөнгө оруулах чиглэлээр байгуулагдаж байсан тул энэ чиглэлийн хөрөнгө оруулагч нартай холбох боломжтойг хэлсэн. Магадгүй манай улсын эдийн засгийн хүндрэлийг давах нэг гарц нь найдвартай хөрөнгө оруулагчид за санхүүгийн маш туршлагатай зөвлөх компаниудад холбоо тогтоож чадвал боломж байгааг дээрх уулзалтууд нотолж байна.